Тэгэхээр одоо энэ харьгаа цэвэрлэх байгууламжийг одоо шийдвэрлэхэд шаардлагатай хөрөнгө оруулалт хамгийн гол нь шийдэх нь чухал байна гэж одоо манай холбогдох одоохон хэлж байгаа. Тэгэхээр тэрэнд одоо 450 тэрбум одоо шаардлагатай гэж байгаа. Тэгэхээр өнөөдөр 450 тэрбумыг үнэхээр одоо шийдэхин тулд зарцуулахын тулд нөгөө байгуулах газар маань зөв газар болох хэрэгтэй гэж би саналаа хэлж байна л да. Энэ юу гэхээр дахиад суурьшлийн бүсийнхаа салхин дээр нь захимаар байхын газар олгочоод тэрнийхээ салхин дээр дахиад харьяагаа байгуулах ийм үйлдэлийг энд одоо төр засаг хийж болохгүй гэж хэлэх гэж байна. Тэгэхээр сэргэлэн сайдаа та одоо энэ аль ширнийхаа хэд чинь тэгдэг хаашаад нүүнийг нь бид нар тийшээ нүүхэд үлэн байна. Бидэд газар олгоодог. Газар дээр бид нар очиод өөрсдөө техникийн эцэг үндэслэл хийгээд ерөөсөө нүүж очиод тэнд нөгөө ажиллаа явуулъя гэдгийг ширний үйлдвэрийнх маань хэлж байна. Тэгэхээр эдрэг сэргэлэн сайдаа та энийг одоо бас шийдэд энэ ерөөсөө эднэртэй ойрхон тэр шийдвэрийг гаргаад цаашид өөрөөр хэлбэл 50 жил тийм ээ 40 жил ямар ч асуудал үүсэхгүйгээр тийм орчныг бүрдүүлж өгөөч. Тэр нь юу вэ гэхээр суурьшлийн бүс, иргэдийн суурьшлийн бүс биш. Тэр багнуур ч юм уу одоо урд нь судалж ирсэн тэр газруудаар нь авиж талаар нь та бодолж үзээрэй гэдэг саналыг хэлэх гэж байна. За, асуулт асууж өг хэлсэн, асуултанд хариулсан, санаа оногоо илэрхийлсэн бүх хүмүүст баярлалаа.